За. Сайн байцгаана уу? Yeah yeah yeah. Наша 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 наша. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Тэргүй уулзсан. Яг харин уу гэж байна. Сайн байна уу? Сайн сайхан юу вэ? Сайн байна уу? Хосын хос реакшн. Яа дэлгүн аа. Арчаа ичтэй. Энэ оозаа яаж байгаа юм бэ наа чи? Энэ том оо таныг яаж ийна? Би үр дэлгүнөө тэгдэж машин цахаа. Миний арай. Машин баг бохирдуулаарай. Жиний суудлыг дараа нь би буусны чинь дараа ингээд тэр кармагийн доор дэлгүмүүг нь харахаа. Амар хог хайцсан байт. Дараагийн удаа намайг тэгвэл ангаалгач давруу хогийн чихээ явуулчихсан. Угаалгацсан байхтайх машины тэрэн дээр бол на тодыг бол тэгдэгтэй. Би бол гişэдвүтэй. Шүлгшдгүү. Шүлгшдгүү. Би бол гэртээ зэрхэн мэдгтэй. Тийм. Жаалтай зэрхэн мэдгтэй. Эрэгтэй хүмүүс ингээд гэртээ болохоор ингээд юм хамаа замраг байдаг. Машиндаа болохоор машиндаа амар хайртай гэдэг утгаараа. Гэтэ ер нь бол машиндаа эрэгтэй хүмүүс санаад байдгийн дээ. Эмэгтэй хүмүүс тоохгүй шүү дээ. Машин угаалгын газар л ажиллаулт юм шиг бодоод байгаа шүү. Жимбит л угаа шүү дээ. Бол цэвэрч цэвэрч. Гэтэ ер нь цэвэрчхээс илүү зэгцтэй байх. Яг амар тэрийг хараад стресстэй л те. Их тэгэд байдгүй. Тэр бол ер нь хаяа бол те ороо засахгүй 7 хоног тохиол. Ой. Аа. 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 Гэтэ энэ ч бас нэг юм харагч. Хэрвээ ирчүүд бид төрдөг гэсэн бол ийм гоё хац шалгалтай ахын дэж. Ямар гоё, дандаа гоё нэмс хэлж байгаа юм. Ер нь энэ сэдвүүг бол баг бүхэн ярилцсан баг. Ярилцсан ч байдаг, иймийг бас хүсдэг, мөрөөддөг гэх юм уу те. Эмгэгтэйчүүд нь илүү мөрөөддөг. За. Эрэгтэй хүмүүс хүүхэд. Бага намайг харуулдаа. Намайг нойл орсон ч хажууд ингээд хаалганы хажууд харуулдаа. Тийм нэгс юм нэг юм байгалийн өвдлөө одоо. Hey, watch it buddy. Хүүхдүүд болохоор ингээл нэг л ууртай нэг би өста чиний хүүхдгийг эндээ тээж байгаа шүү гэсэн нэг тийм бодолтой байна. Атаклал уу? Тий, атаклал, уурлаа. Базаад идэж тээ. Жохон мөмгөн дээр суул зүгээр гэдэг гисэн дээ арай. Бөмбөг ам байна. Өвдөхөд байна. Үе ч би толгойгүй юу? Ирчүүд үд ийм гоо ийм сайхан байх юм шүү дээ. Дандаа инэмсгэлж байгаа. Тий хүн аа энэ шиг ийм аа ингэж ингэ байна гэж би боддог байж шүү дээ. Тэгтээ нэг тийм сүлийн эмэгтэйч амиа ядаргатай эмэгтэй хүн эрэгтэй хүн юу гэдэг вэ? Үгээд байла. Аа. Нэг тийм эрэгтэйч адилхан их тагваа байгаа. Адилхан хоол юм. Би илтээх байхгүй. Өдөрт адилхан хүн юм өргөл л да энэ. 40 метр дотор чи зөөлдөө адилхан юм. Илээ эрэгтэй эмэгтэй ялгаагүй 50-50 зөөлдөө да тэгвэл. Зөөхгүй штэ. Тэнтэй адилхан байгаа штэ. Тэгэхээр нэг амир байгаа барьцамтай алцод сүлийн эмэгт. Хилмээр байгаа байхгүй би өөр. Хоол идсэн бол цуг аяг тагваа угаа муугаач гэж чаг. Тэгээд би бол байнга угаачдээ шүү дээ. Ингээд яддаг хүмүүс чинь цаагаараа хамгийн их нэртэй. Батчихж байгаа юм чинь. Хөөх юм тэгэл тийж бодоод угаагаад байгаа юм чинь. Үгүйсэн. Хууж хууж нэг хайтаа угаалж авахгүйсэн шүү дээ. Би ч бат.
хүүхдэд сургаалаас илүү үлгэр жишээ байдал нөлөөлдгөө. Тэгээ би анх нөт хүүхдэд олчоод манай том хүүхдэд ингээд ажиглаад хүүхдэд цэцэрлэгт өгөөд ингээд нэг дүгнэлтэнд төсөрсөн баг. Тотыг хараа. А ер нь хүүхд хүмүүжлэх биш бид нар өөрснөгөө хүмүүжлэх хэстэн байна. Өөрснөгөө одоо засах хэстэн байна. А тэгтээ хэний ялгааг одоо манай гэр бүл зэрэг юм л байна дөө. Бас огт ингэж зурагт үзүүлэхгүй ч юм уу огт YouTube үзүүлэхгүй байна гэхээр бас учир тутмаг. Одоо манай хүүч одоо өөрөө YouTube үзээр агаал англиэс 10-ын тоогоо сурччихин бүх үсэгнүүдээ мэдчихин. Хүүхдэд одоо сурч боловсроход эцэг эхчүү таа нари үлгэр жишээ байдал хамгийн чухал шүү. Одоо тэр нэг шаардаад байгаа шиг байж чаддгүй. Өөртөө тамхи татчаа хүүхдэд тамхитын татаараа гээл. Өөртөө арх хүч аваад хүүхдэд битээ арх уугаараа гээл. Яг тэрний шиг л нөгөө хүүхд бастаас үлгэр жишээ авч л өсдөг учраас. Угаасаа би ойлгодог байхгүй амар сайн. Амар сайн ойлгодог. Энд чинь одоо байх хэвээр, энэ дээр нь хайрлах хэвээр, энийг нь дэмжих хэвээр. Энэ үед нь одоо сайн ойлголцох хэрэгтэй ч юм уу, тийм. Тэгэл одоо уцаа болгоч өөртөө яг үүснэ гэдэг нөхөн хүмүүсээ хэдэнд чинь. Тэгээд өөрөнгөө хүүхдээ уцаа чи болгоч юм уу, өөрөнгөө уцаа орлуулдаг чинь л хамгийн утгагүй. Тэгэхээр яг өөрөө л болчихно гэх юм шиг. Йоос илүү. Надад жаа тийм ээ. Яг юм аа хөдгөөний тийм засглаа юм шиг юм биш. Найзгаал франкцсан юм шүү те. Гэтэ ямар ч юм те гэдэг. Хэрвээ ийм болж ивэл чи яах вэ? Энэ эсвэл ямар учиртай юм бэ? Шш. Найз чи яг ингээд чонго ороод чи ийм болж ивэл чи тэр даавыг татах байсан уу? Зүгээр л гараа явчих байсан уу? Харин би бол ингээд бандаж буцаа гараа явах. Энэ үү? Тоглож моглож байна уу? Би үнээсээ ингэж мингэж янз бүрийн хийчихсэн болохоор. Хоёр тэгдэггүй. За. Аюутан аюутан байх та. Гэтэ энэ эрэхтэн нь одоо юу тэнэг юм татаж хэлдэр дураах гэж. Эрэхтэн юм байж гэж. Аха. Энэ одоо ямар эрэх бүхий байж тээ. Эрэх бүхий итгээд гэдэг шиг. Шууд хүнжлийн суух татаад. Энэ хоёр ч ужирдаа юм шүү. Хүнчлэн татж байна гэж. Уурлаад амж байгаа гэдэг химбэ яа. Тэгээд ноотой байд. Ноотой. Яг энэ бичлэгээс франктах гэсэн биш ноотой нэлэрчэж байгаа юм шүү. Тийм. Энэ жирэмсэн үеийн зургийг ахуулж авах хэрэгтэй. Энэ ч маш чухал тий. Амар бас төвчээр шаардтай юм лээ тий. Яг энэ бол ингээд бас нэг гоё дурсамж үлдээж байгаа. Энэ зургийг ахуулахад бол маш олон хүч хөдөлмөр одоо нэтрэл бол бас зарцуулж байна л да. Ахуулж байгаагүй. Ахуулж байгаа. Ахуулъя гэдэг боломж нь бүрдээгүй маа. Яачлаа та. Гэтэ айгүй нэм тийм дурсамжтай юм уу явуул нь ахуул бол байна. Далаа дээр л нэг өөрсдийнхөө уцаар авсан зураг байдаг. Жирэмсний зураг юу юм байх зүгээр л юм л штэ. Анхны битэрчд хоёр хүүхдтэй тод дээр бол юу гэсэн юм зураг ахуулж байгаагүй. Гэхдээ яг тод дээр л ахуулах нь хамгийн анхных дээрээ л ахуулах нь зөв юм билий. Гэхдээ би энэ чэнэс дамжуулаад нэг зөвлөгөө хэлэхэд те нөгөө манай монголчууд нөгөө жирэмсний зураг авахтаа айгүй тийм сүлийн сарлуун дөхүүлж ахуулчаад байдаг. Тэр бол хамгийн буруу сонголт шүү. 6 юм уу 7 сартаа байх үед нь ахуулах ёстой. Тэр үед эмэгтэй хүний зүс зарай те гоо сайханлаг байдал нь хэвээрээ байдаг. 8 9 сарлууд өгөхөд ихэр эмэгтэй хүн чинь ингээ нүүр амн хавгнцсан байдаг те. Тийм байгаа шүү. Тэр үед нь битээ ахуулаараа фотошоп маш их одоо. Тав жилийн өмнө. Тэгэх юм аа. Сайхан. Сайхан гэдэг нь сая өнөөдөр орж ирэхээс өмнө. Студид орж ирэхээс өмнө. Яла. Яа. Замаараа нөхрөлөө. Замаар баахгүй мэн оо. Өгшөрч чи өгшөрч. Хайртай гэдэг хүн тасал гарам хүн шүү дээ. Өчигдөрхөн л хэлээ. Оо би нэр өчигдөр хэлсэн шүү дээ. Би мессежээр хэлсэн. Би үртэл. Тэн дээр нь зүрх мөрх таа. Би тэр юу н цаг алдахгүй хэл тийм дөө. Гэж удаарч байгаад яах вэ? Би өчигдөр хайртай шүү гэж хэлсэн төшөө хэлээгүй байгаа. Тэ ямын сүлд гэснэ. Хамгийн сүлд хэзээ хэлсэн хөөе. Тэ хамгийн сүлд гэж бас санахгүй нь уу. Санахгүй л байгаа шүү дээ. Адилхан дээ шүү дээ. Тэ хилж агараа. Уун хилдгийм л та. Болооч. Яг тэ нүд хайр хүрээд хайр хурж байгаа бол хайртай шүү гэж хэлэх хэрэгтэй шүү дээ. Тэ ер нь бол тэгээд
баярлжин бол баярлжин гэж хэлж байгаа хэл хэрэгтэй. Хайрлмаар бол хайрлах шиг гэдэг хэл хэрэгтэй. Тэрийг бол цаг алдалгүй хэл хэрэгтэй гэж бодож байна. Би гэхдээ өнөөдөр хүртэл хэлсэн шүү дээ. Аа за хэдий яг хайртай гэж хэлмүү. Хоол өгсөнд баярлалаа, хайртай шүү гэж мессеж ирсэн. Тэгээ одоо л хэлчихэж тээ. Баярлалаа. Хайртай шүү гэдгийг хэлэхгүй юм. За яг энэ юм харан байгаа даа мэ. За баян л хэлдэг үст тээ. За би гоё сонсомоор байна. Яа би хүрч чадахгүй. Мөрөгч юм уу гэдэг. Мөрөгч юм. Лима. Камер чи яас ийгүү бэ? За хайртай шүү. Хайртай шүү. Ингээ болов юм. Хайртай шүү. Чи энэ хайртай шээ аяг бодлоо. За дугаараа. За баяртай. Хайртай шүү шилж байгаарай. Баяртай. За баяртай. За баяртай. Баа.